За харин өөдөөс нь Мүүний хувьд бол яг л дайрахыг нь татж байгаа. За энд голоор тэдний урагшлаад тул ойрхон байсан тоглогч буюу AW-г унаагаад хүний илүүгээ аваа буцаж байгаа. За өөрөө оногдоод 19 HP-тэй болоод улаасан. За голоос flash хийж өгсөн бол Fade багийн IGL Андра урагшлаад цонхны доор. За коннектор шалгасан, хүн харагдаагүй. За хүний илүүгээ авчид Монголцын хувьд ерөнхий оруулаад авцсан байгаа. За харин Техногийн хувьд улаан тоглогч jungle дээр за цонхны boost ээ дааж байгаа юм байна. За B дээр Tensive мэдээлэл өгсөн. За тусан гэдэг мэдээллийг авчиж байгаа. Бомб голдоо байгаад байна. За голоос коннектор чихэж өгөөд B рүүгээ буцаж байгаа бол коннектор дээр Fade Техног унагаасан. За B рүү тоглолт орох нэ. B-гийн хамгаалтан дээр Dark Master short дээр зарим Blitz-ийн хувьд бол B-гээ хийгээд А руугаа тусламжаа өгцөн. За ингэснээр B-гийн хамгаалтан дээр Dark Master ганцаараа үлдэж байна. Short-оос тоглож байгаа. Apps 3, short 1. За short-ын тоглогч Dark Master өөрөө 40 HP-тэй болж байгаа. Нийт орж ирсэн. Гэтэ нийт бол тийм сайн damage өгөөгүй. Blitz тусламжаар нэмэгдсэн. B-гийн хамгаалт хоёулаа болсон. За Dark Master-ийн хувьд бол Карлуугаа орж байгаа юм байна. Blitz сайтны ард за байсангүй Tenzi Dark Master-ыг унгаацсан. Blitz боллоо 910 910 Tenzi-г унгаагаад 3-9-3. За Fade энэ хулгайн тоглогч маркет орцсон яваад байна. За цаг нэглэн баг цагандаа баригдаж байгаа. Fade-ийг хүлээгээд байгаа Fade яарах бол цаггүй болох гээд гэсэн Blitz Moon-ыг унгаасан. Бомбтой тоглогч бариад унсан бол Fade маркетаас гарч ирээ. Хоёрыг унаагаад цаг байхгүй энэ чэнэс. За энэхүү Монголц эхний раундыг авч байна. 4-1. За өөдөөс нь зоригтой ер нь бол тоглоё гэж байгаа байна. За under дээр 910 shot амжилттай. Fade-ийг бариад авсан бол please box-ны ард мол идэнгуутаа за сандал дээр гараа шууд үелийг үүсгэх гээд байгаа. Өөдөөс нь хоёр тоглогч. За duel дээр энэ удаа бол AW Blitz-ийг унгааж байгаа юм байна. За trade дээр нь 910 амжилттай өргөжлүүлээд connector-ийн smoke дуусахаас өмнө under татсан. За smoke нь бол дууссан байгаа даа. За голоор гарахыг нь Dark Master short-оос харсан түрүүлээ толгойтсон боловч өөрөө унаж байна. 3 эсрэг 3. За 910 scope болсон тэр чигтээ гол руу дайраад явцсан. Гоё тоглолт 3 3. За эндээс бомбтой хоёр тоглогчийн хувьд бол буцаад А руугаа нийлэх юм байна. Масвал ramp дээр, А-гийн хамгаалтан дээр Тиквак сайтанд одоогоор ганцаараа 910 тэр чигтээ гол дайраад явжлаа. За маш гоё timing тэй smoke ороод ирлээ шүү дээ ramp дээр. За smoke хараа суучин, Palace-аа бол тэр чигээр аячин. За 3 дугаартай Техногийн хувьд бол А руугаа тусламжаа өгцөн 910-ын мэдээллээр. За smoke-оор хоёр тоглогч гарч ирэх гээд байгаа. Тиквак хамгаалтан дээр За Масвалыг унагаасан Тенси trade эн дээр нь. За Тенсигийн хувьд бол улаачлаа. Техно будаад 25 таа болгосон бол Moon 22 HP-тэй Palace дээр байгаа. За хоёр улаан тоглож байгаа Техно маш гоё байр эзлээ. Тенсиг унгаасан Moon 22 HP-тэй байр тодорхой. За ramp дээр 910-аас үсрээд харчих шиг болох юм да. За хараагүй юм шиг байна. Jungle татаад байна. Нээд орж иж унгаасан. 4-2. За хамгаалт амжилттай. Янзын янзын. Гарч ирнэ. Зарим манайхаас Техногийн хувьд бол SMG-тэй гарч ирсэн байна. 910 Palace татсан, Масвалыг унгаасан 2 раунд дараалал opening kill-ийг 910 оруулж ирлээ. 910 хувьд бол гоё тоглож байна. За үүний илүүтэй энэ бол оруулаад авчна. За short дээр Stark Master under molly-цсон боловч molly нь орсонгүй. За бомб TV room-ийн гадаа байгаа гол хоёр, B-гийн гадаа нэг under нэг. А-гийн default-ын тоглогч нь бол унасан. За нийт тийм сайн damage өгсөнгүй. Fade 87-тай үлдэж байна. За голд яг энэ одоо жишээ нь Phase 2-ын smoke-д байгаа шүү дээ. Цонх болон connector smoke орж ирэх үед бол өөдөөс нь бол хамгаалтын smoke-д бол бэлэн байгаа юм байна. Short болон connector-ын хүмүүс. Тэгэхээр бол нэлээд хамгаалт бол гоё гэсэн үг. За голдоо цонхны smoke нөхөж байгаа. Энд miscommunication ороод ирвүү дээ. Box-ны араас болон under-гийн хоёр тоглогч хоёулаа цонхоо утчлаа. Зарим Монгол цоос ramp болон Palace-ын утаа орж ирсэн. Нээд гоё орондоо Fade 20-тэй үлдэж байна. За Коннектро. За Verus Split-ийг оруулж ирнэ. Fade short руу хоёр хүндээ flash хийгээд short-оор хоёр BG apps нэг гэсэн split-ийг оруулж ирэхээр бол B-гийн хамгаалтан дээр 3 дугаартай Techno SMG-тэй тулцсан байгаа бол Market дээр Dark Master. За Dark Master-ийн хувьд short дээр эхний duel үүсэн AW унгаасан trade-эн дээр нь Tansy 15 секунд. За Cross-ыг нь тусламжаар бол ирээд хардсан байгаа Blitz. За харин Techno-гийн хувьд бол өөрөө унаад Tansy-г унгаасан. Үүний хувьд shot-аа алдаад буцснараа энэхүү Монголц 3 дахь раундаа авч байна эрхэм мөндөд үзэгчид ээ. За хамгаалалт бол Монголцын хувьд бол гоё байна. За дараалсан 3 раундыг авчлаа. За яг ингээд раундаа урсгах хэрэгтэй дээ. Сайтны хамгаалтан дээр Tikvak. За энэ чинээс Техно болон Блицийн хувьд бол цонх boost ээ даандар харъя гэсэн. За ямар гоё boost вэ? Маш гоё timing тай boost лээ Fade-ийг бариад авч байна. За голын 3 connector-оор орох хэрэг болох нь дээ. За ар Split-ийг оруулж ирнэ. Blitz connector дотор box-н дээр өөдөөс нь AW оруулж шалгасангүй. За Blitz-ийн triple kill орж ирж байна. За ямар гоё тоглоод байна. Тензи Андраас гарч ирээд дарагчилж байгаа бомб руугаа. За off angle түрүүлж харна Tikvak. Өөдөөс нь Moon. За Moon-ыг харсан duel дээр Tikvak унагаасан trade эн дээр нь Масвал орж ирж байна. За хоёр хүний мэдээлэл аваад унж байгаа Tikvak-ийн хувьд. За А-гийн хамгаалтан дээр 910 тик тесээ татж байгаа юм байна. Хамгийн ойрын тусламж Connector Blitz. За Техногийн хувьд бол Apps-аар нэлээд урагшилсан Тензигийн эсрэг байрсангүй Тензи. Техног унагаагаад за бомб бол А руу буцаж байгаа Dark Master сонсцсон. Сонсож байгаа. За гэхдээ B рүү хоёр тоглогч нь явжлаа. А-гийн site хоосон болцсон. Хоосон site руу ороод бомб тавигдах гээд байна даа энэ дээр. За Dark Master сая сонсоогүй юм байх даа B-ээс энэ тоглогчдыг. За jungle нухтаад. За өөрийнхөө байрыг өгчөж байгаа duel дээр хоёр хүнтэй duel дэн. За duel Dark Master унасан. За Dark Master-ийн хувьд 1 8 гэсэн үзүүлэлттэй явж байна. Бас хараахан тоглолтонд орж чадахгүй байгаа юм шиг байна. Би за чи нэвт тарихтаа 83 таа болсон. Масвал 900 бараг унгааж байгаа. За сүүлийн тоглогч Блицийн байр тодорхой болсон. Бомб А-гийн site анд тавигдана. За энэ шиг өмнөх раундын 2 буу save лсэн. Тэгэхээр 3 гарбуутай раунд байсан да. Ер нь сүүлийн үеийн за энэ дээр AW Блицийг сонсцсон. Аль аль нь бие биенээ сонсчлоо. Гэсэн чинь юу вэ? Цаг байхгүй. Бомб сая B рүү явцсан байх юм. Сонирхолтой. Нийтээ ямар аймар юм болоод байна бас. Технологийн хувьд бол Apps руу тулаад B хүнгүй гэдэг мэдээллийг өгснөөр А-гийн хамгаалалт бол дөрөв болцсон байгаа. За 910 яг хоёр хүнийг зэрэг гарчлаа. Blitz AW-г унгаасан. За цонхны boost тэжээс ажиллах гээд байгаа гэсэн Blitz-ийн бод ямар гоё ороод ирвэ гэсэн. Масвал Palace-аас trade ийг хийж байгаа. За bomb connector гэсэн мэдээлэлтэй байгаа. Урдаа smoke зассан шат руу дарсан тоглогчийг Dark Master short алдсан. Tikvak Tenzиг бариад авч байгаа бол 910 Масвал сүүлийн тоглогч Moon ганцаараа үлдэж байна. Түүний хувьд бол 17 HP-тэй улаан. Я байр нь тодорхой. Smoke Cross 910 за short байхад нь хүлцэн гэдгийг мэдчихсэн учраас USP-гээ гаргаад унгааж байгаа юм байна. За Blitz-ийн хоёр дахь kill ямар гоё ороод ирвэ. За B дээр бол хүн байхгүй гэсэн мэдээлэлтэй бол Under 2 голдоо 2. За 910 connector-оос short амжилттай Fade-ийг бариад авч байна. За тэгээ өөртөө хамгаалтын smoke хийсэн бол short-оос нэг нийт хийгээ буцаж байгаа. За үргэлжлүүлээ татна гиндэ 910 энэ оронд давхар Blitz болон Tikvak ramp руу урагшлаад цэвэрлжээ буцаж байгаа 910 Moon-ийг унгаасан. За Баалаас нэг гэсэн мэдээллийг авч байгаа. 5 эсрэг 3. За connector-оор хоёр тоглогч шат руу дарцсан Тензи. За 910 шат connector нэг гэсэн хоёр хүний мэдээллийг авч байгаа бол Тензи 910 Maswal Blitz-ийг унгааж байна. За А-гийн хамгаалтан дээр дахиад Tikvak байгаа ramp дээр Техногийн хувьд бол jungle дээр. За шатны тоглогчдод яг л хүлээгээд байгаа даа. Тек ямар тач AW-г унгаасан. Нэмээ Тензи. За нийт орж бүр 35 таа болж байгаа. Раундын цаг 35 секундын хугацаа үлдсэн. Бомб нь унтсан байгаад байгаа. За Dark Master jungle-аас cross татцсан байгаа. Өөдөөс нь Тензи суугаад гарч ирсэн дугтуулж байна. Сүүлийн тоглогч Maswal толгой нь харагдсан бууцсан мэдээлэл нь авсан мэдээлэлээр Tikvak гарч ирсэн боловч Tikvak-ыг ямар аймар бууцчихваа Maswal. За цаг нэлээ хэцүү. 15 секунд үлдэж байгаа. За бомб руугаа smoke хийчлээ. За унж байгаа юм байна. Тоглолтын тооны харьцаа 7-4. За гардгийг нь тэсэж өгсөн. Хүн харагдахгүй байгаад байна. За яг л хоёр тоглогч, гурван тоглогч байгаад байгаа. Dark Master Fade-ийг унгаасан. За үүний илүүгээ аваад ерөнхий оруулаад авчна. За яаж хийж байгаа раунд эхэнд нэг хүнийг сугалж авчаад байна да. Тензин андер дээр бомб TBS-тэй. За цонхны smoke сэргээж байгаа. За Блицийн хувьд бол B рүүгээ тусламж өгчөж байгаа. За B рүүгээ хүндээ smoke хийчихэд буцаад цонхны хамгаалалт руугаа орж ирэх юм байна. За энэ оронд цонх болон connector smoke ууд хийгдээд за R өгсөн тоглолтыг оруулнаа. Тензи голд ганцаараа тоглож байгаа бол. Blitz Connector Smoke-ыг тэсэлсэн хүн харагдаагүй. За гэхдээ Tenzi байгаа. Ramp 2 Palace нэг тулсан flash-ын дээр шууд харалтыг хийсэн бол Tikвак Palace-ын тоглогч болох Maswal-ыг унагасан. Ramp-ийн 2 хоёр хүний мэдээлэл авч байгаа 910 амьдраад байгаа. За өөртөө нэг flash хийсэн. За 910 Moon-ыг унагасан бол Brent дээр AW. За TikTok сүүлийн тоглогчийг унагаснаар энэхүү 8-4 харьцаатай байраа сольж байна. Эрхэм мөндөд үзэгчид ээ. За 910 11 kill-тэй болсон байна. За энэ чинь 4-0-өөс дараалаад 8 раундыг авч байна Монголцын хувьд. За Tetris-ийн тоглогч сая толгой харагдсан да. Flash-н дээр за Jungle Smoke сэргээгдэж байгаа. Moon shot алдсан 910 Connector байсан Tensig барьж аваад хүний даваг багтаа аваад ирж байгаа. За Fade Quack унасан бол trade-эн дээр нь Techno шатан дээр AW City Moon за Dark Master AW унагаасан 910 Масвалыг унагаасан сүүлийн тоглогч байран тодорхой 910 triple kill. За Монголцын хувьд бол маш гоё хувилбар орж ирлээ шүү дээ. 910 энэ удаа голдоо эхлээд гардаг smoke хагалуулаад цонхны тоглогч Moon-ыг унагаасан ямар гоё тоглолт вэ? За 910 бол үнэхээр гоё байна. On fire биш дээ бараг. Маш гоё хувилбар. Гардаг татсан тэсэлж өгсөн цонхон дээр Moon-ыг унагааж байна. За хүний илүүгээ авчиж шууд 10-гаа call орж ирсэн. Rapper 3 орж ирнэ 10 гэсэн тоглолтыг оруулж ирэхээр бол Техногийн хувьд бол контактан дээр удаандаа Андраас урагшлаад коннектор орж ирэх боломжтой. Бас Бэгис дайрахаас давхар хараад байгаа шүү дээ. За 10 тоглолт оруулна хамгаалтан дээр Tenzi болон 8 дугаартай Fade нар. За Fade-ийн хувьд B рүүгээ тусалж өгсөн А-гийн хамгаалтан дээр Tenzi ганцаараа нэг хүнтэй сайт руу орно. За шат jungle гэсэн хоёр smoke хийгдээд Rapper контактлаа гарч байгаа. Сайт хүн байхгүй. Төрдгөөсөө Fade. За төрдөг бол онгорхой байгаа. 910-ын лок байсан гэхдээ түрүүдээ Fade түүнийг унгааж байна. За Jungle Smoke тэсэлсэн Tenzi Triple yard бомб тавьж байгаа гэсэн мэдээллийг өгсөн. За бомб тавиад төрдөг биш. Ерөнхий рамп тал руугаа налж байгаа бол Техно тэр Тензид баригдаад унаж байна. За 4-3 Magic-ийн дөрвөн тоглогч бол китгүй юм байна. Kit байхгүй. За Fade CT-гээс нөгөө гурван тоглогчид jungle-аас тоглоно. За Tikвак Сэндвич орсон байгаадгаа Blitz Тензиг унгаасан хүний тоо тэнцэж байна. За нэмээд тэнцээ Tikвак унгаасан Dark Master AW-ыг унагааснараа Fade ганцаараа үлдсэн буугаа сэвэлж байна. За trade үүд ямар гоё орж ирвэ. Эхний контактыг нь Blitz авч өглөө, хоёр дахь контактын дээр нь шууд Dark Master trade ийг нь шууд хийж байна. Маш гоё. Jax дээр тоглолтын тооны харьцаа 17 болж байна гэх юм бол үзэгчид ээ. Dark Master хүмүүсийнхээ контактын дээр short оор орж ирнэ. За энэ чирээс харин Magic маш сонирхолтой цонхны boost орж ирээ. Лазер дээр яа Fade энэ чинээс түрүүлж бууцсан боловч өөрөө баларсан. Унаж байгаа бол Moon Dark Master-ыг унгааж байгаа бол B рүү тоглолт орж байгаа USB Maswal TikTok ургаагаад амьдарчиж байна. За нэмээд TikTok-ыг толгоодсон. За гэхдээ өөрөө унсан бол 910 AW-ыг бариад авч байгаа. За B site цэвэрхэн тусламжаар Moon маркетинг хаалган дээрээс гарч ирвэл түүнийг 910 лок амжилттай. 910-ын 17 дахь kill. Харин Тензигийн хувьд АК олж аваад save лэх юм байна. За ямар гоё раунд вэ? Гоё раунд. За Blitz-ийн хувьд бол бүр хаан T-гээс T base дээр ирсэн яваад байгаа. Коннекторын хамгаалтан дээр Тензи байгаа. За рампаас согдоо гарч ирсэн бол өөртөө хамгаалтын smoke зассан модынд хөөгдөж гарч ирсэн боловч Dark Master унаж байна мөн. За Fade-ийн хувьд байраа нууцсан контакт авах тоглогчийг үлдээд байгаа. Тензи контактыг нь аваад өгсөн хойноос нь за энд ямар гоё 910-ын лок бол амжилттай. Fade-ийг унагасан Please AW. Сүүлийн тоглогч Мазвал нэгийн эсрэг дөрөв. За нэгийн эсрэг 3 үлдсэн ч Технод унснараа Монголц Мираж дээр энэхүү match point-ыг авч байна. 12-7. За ямар гоё раунд вэ? Team Ace орж ирлээ. За энэ раундыг авахад Монголц энэ матч дээр хожино. 910 Үүнд үнэхээр нэрээ хичээл зааж илаа. 910-гүй газар гэж ялгаа. За үнэхээр гоё байна. Яалтчгүй бас багийн AWP яг төрөлтөө ашиглаад бас иймэрхүү тоглолт маш гоё орж ирдэг. Сая бол төрөлтөө ашиглаа Б дээр бол opening kill-ийг хийж ин хэн дээрээ гэсэн Мүүн дээр гэдэг. Тодорхой. Үүнд ер нь duel алдсангүй дээ яг opening duel дээр бол. За гоё байна да. За энд тоглолт орцсон байгаа. Ямар гоё flash вэ? Технологийн flash н дээрээс Dark Master Jungle руу дараа Tense-ийг унгаасан бол Trade-н дээр нь Masval орж ирж байгаа. Blitz-ийн байр connector байраа нууцсан Fade-ийг унгаасан бол Short дээр AW trade-ийг хийсэн. За 3-2 болж байна. Төрдгөөсөө Masval Short гэсэн хоёр хүний мэдээлэл байгаа бол бомбыг төрдөг рүү харуулж тавьж байгаа Tikвак хүний хамгаалалт. За хүний амжилттай хамгаалсан. За AW ганцаараа үлдэж байна. Түүний хувьд kit байхгүй, хог байхгүй. Нилээ хэцүү. 910 төрдөг логцсон. Унагаасан 910-ын 20 дахь kill орж ирж байна. За их үзэгчдээ eSports World Cup 2026 тэмцээн дээр аваргын хамгаалагч Монголс тэмцээний хамгийн эхний тоглолтоо хийж Magic буулгаа авч байна. За эхлэлд баг зэрэг тааруу байсан 4 гэж эхэлсэн ч гэсэн араас нь дараалсан раундуудыг аваад эхний хожлоо авч байна.